Сумын эмч. Сумын эмч залуухан бүсгүй сургууль сая төгссөн 23-тай магадгүй түүнээс ч бага. Амьдрал мэдэхгүй хотын хүүхэд амьсгалд хэртэм зул шиг бүсгүй гэрэн сандаг томоогүй гинтхэн уйлдаг болчимгүй. 10 төгсөх охид адтайхан дуулалтахад ажлан орхиж гадаа гардаг аяархан санаалдаг алдрайхан. Шувуу буцахаар гунигалдаг. Шуудан ирэхээр баярлдаг сумын эмч минь шувуухай. Том байшинд ганцаараа суун. Толиовч өрөөгөө дүүргэн сарынхан цалингаар чихэр авч саяхургүй хүүхдүүдэд тарааж дуусгана. Тэвэг өсгөлсөн хөвгүүдээс цэрвдэгч тэрэг унах мэдэлтэй сумын эмч дуудлаганд дандаа явж дугуй олныг халцална. Дээр нь даргагүй сумын эмч дэрэгдэн багшгүй сумын эмч Орос ном шагааж онош тогтоох гэж мөнгөн нь оноо алдаа хоёрон олны алган дээр дэнсэлнэ. Залуухан бүсгүй дуншиж хонвол зайлуул тэр бас дуншиж хонно. Хөгшин өвгөн сэрүүтэж өвдөвөл хөөрхи бас сэрвэлзэж хонно. Айлын мамуу айлгаж хонвол аавтай нь ээжтэй нь нойргүй хонно. Залуу хүнийг ямар мэдэхгүй штэ заримтаа унтчихно. Олны ам хэцүү онсноос алдсанд хурц мохон гэдэг холоо Монгол бүсгүй ясаа. Холоос ирсэн эмч хотод төрсөн бүсгүй том байшинд ганцаараа уудахгүй тоонотгэр хүлээж байгаа. Толиовч гэрэн дүүргэхгүй томоо суух ёсон би. Маргааш гэдэг ойрхон манай сумын хүн болно. Ижилдэн гэдэг төргөн ижи хай бололцсон ачтан гэж олон тоон хөндлүүлж алтан гартай эмчж болно. Сумын зан нөхөртөж болно. Сургуульд гүйдэг хүүтэйч болно. Амралтаар явхтаа суман санаж алстан тэр номоо мартнаа.